Сайн байна уу? Би танад борлуулалтын менежерээр ажилд орох гэсэн. Ер нь чамд урд нь борлуулалт хийсэн туршлага ер нь байна уу? Туршлага яг нь жоохон байгаа. Жоохон. Чи жинзэн юм уу? 6 болоход 5 минут дутуу мутуу хамаагүй шүү дээ. Чи наа шатаа заавал угаал дуусаа тэгээ гэртээ заа юу. Би хэлсэн шүү дээ чам. Ах нь ч нэг жинзэж ажил авмааргүй л байна. Яха би таны бодож байгаа тэр зинжинүүдээс чи шаал өөр штэ хаа ганцхан боломж За өчтгөө. за за. Чи яаж өнөөдөр ганцхан машин зарчид ороод ир. Тэгвэл хоёул дахиад ярилцъя заа юу. Сайн ажиллана. Баярлалаа. Ой. Наахан дөө энэ бодлого өмсчих. Сайн байна уу? Та ямар машин сонирхож байна? Хөөе, жоох аятайхан мэдэлж болохгүй юу? Би нэг даргын үг шиг харагдахгүй байна чамд. Та арай данхыг хүүхдээ биш үсттэй. Хүүхдийнх нь найз заа юу. Аа, найз нэс юм уу? Гэтэ найзхан даах гэж байна уу? За нэг тиймэрхүү л. Окей. Хайра, хоёул төрөвчнийхээ хэмжээгээр сэтгэн шүү. Тэгэж хоёул аав ээжид өртөө штэ мэдж байгаа үсттэй. Үгүй өртөө таараа. Үгүй эднийх чинь 10-аас 20% урьдчилгаа төлсөн байхад л шууд газар дээр нь зээлийн гаргаал өгчт юм билий. Тийм үү. Хоёуланд нь энэ бол данк те хайра. Данк данк. Данхын хүүхдээс тутгааргүй яв шүү. Маш маш. Одоо аав. Яг авъя. Энийг одоо шууд аав аав. Аваад өгнө үстэй. Аавна. Наа чи бүртгэлч. За. Одоо юу? Аа за. Авч шүү дээ. Аха. Ямар? Алтын юм байна. Өө сайн байна уу за. Маш авах гэсэн. Сайн байна уу? Та ямар машин сонирхож байна? Чи байж л давна штэ. Эхлээд үзэж болох уу? Өлөг дэлүү хийгээл урдуур хагаар шарганаа шаргалсан чи яах гээд байгаа юм бэ? Гүй яах вэ? Тань шиг ийм сайхан эмэгтэй ээжтэй л машин сонирхож яваан болов л гэж бодохгүй юу? Хүү яаж мэдсэн? Ээж Миний охин дандаа л ээжтэй хамаг мөнгөө зориулаад л машин тэрэг авч өгөх гээд байгаа юм уу та? Яах юм бэ? Үнэтэй юм биш үү дээ. юу яриад байгаа хит гээд байгаа? Гэтэ ээж нь яг нэг гой цагаан өнгөтэй зөөлөн явдалтай Японоос орж ирдэг гэлгүй дээ. Тийм гой Коровн гэд машин авбал ямар вэ? Зүгээрээ ээж. Одоо л таныхаа өндөж хөхөөсөө хачин хариулахгүй бол хизээ хариулдгийг. Энд чи шүү дээ охин минь энэ чи ийм сайхан машин байна. Үши. Миний сайхан ээждийн сайхан цагаан машин чи ямар гоё зогтох юм бэ? Нэг юм байна. Хоёул яаж дугаарах юм бэ? Одоо чи дугаарах айгүй хэцүү болсон гэсэн чинь. Энэ годгосон охин гүгээд сөхөө юм дөө. Миний охин ээж нь мэдж байгаа ээж нь тэр охиныг мат. Ээж нь судалцаа. Эднийхээс машин авангууд Улаанбаатарын дугаар бэлэглээс гадна юу 50 G смарт зурагт бэлэглэе гэж хэлсэн шүү дээ. Ямар гоё юм бэ? Бүх юм нэг дараа. Ээж, энийг авах уу? Ок. Ок. За ямар үстэй зөхөн да? Яста мундаг байна. Мундаг мундаг. Жинзинүүдийг бас жуулдаг байхгүй. Ханд юм байна. За надад эмэгтэйнд бэлгэлэхээр RX бэлдээдэх. Амжилт. Аа та эрэг авах гэхээр арай ноо замрагт авах гэж байгаа юм шиг дээ.